зүгээс орж байгаа шүү дээ. Гэртэр ороо яах вэ? Тий. Харин ч класс шүү дээ. Яа тийм юм бичээд тэмдэглээд. Тий. Зүгээр одоо энэ бага ангийн хүүхдүүдэд барыг чичээд болчихоор бид хоёр өнөөдөр ярих зүйл бол тийм ээ. За өдрийн минь нөгөө хоёр нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. За өдрийн минь заманы нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Канадын алдарт витамины брэнд Jameson хамтран ажиллаж байна. За ер нь бол улирал шилжихэд ялангуяа хавар намар хоёр бол хамгийн их витамин уух хэрэгцээтэй болдгийг гэсэн шүү дээ. За. Тийм болохоор одоо яг витамин уух цаг үе. Одоо ингээ хүүтэрж байна. Халуунаас хүүтэн рүү шилжиж байгаа учраас хавар намар хоёр бол хүмүүс болохоор өвлийн хүүтэн зуны хит халууныг айгүйх ингээ нэг юм хүний биед одоо юу гэдэг ямар нэг байдлаар нөлөөлдөг гэсэн чинь хавар намар хоёр эсэргээрээ хүний биед айгүйх одоо юу гэдэг өөрчлөлт оруулдаг гин. Тийм болохоор тархлаагаа дэмжих гэдэг юм уу өөрийнхөө одоо өвчин эсрэг үүсгэх чадварыг сайжруулах гэх ингээд олон эрүүл мэндийн шийдэлтэр бол энэ витаминуудыг хэрэглэх цаг нь одоо юм гэсэн. Тий. Тэгээ омегаг бол ер нь улирал харахгүй байхад нэг загсны тус үстэй. Ер нь загсны тус. Тий. Зэрлэг тогт уулгадаг байсан загсны тус гэдэг. Өглөө болгон хоолны халдвар нэг албах уулгадаг гэсэн надад бол. Тийм харин надад бас өдөрнийх муухай авдтай. Загнаж байгаа. Одоо ямар ч амтгүй байгаа ч. Одоо шүү дээ. Тий тэг чи бид нар ч өөрөө ингэ нөгөө далайн хүнс хэргэлдэг үү. Тэгээд омега 3-ыг ер нь авах нөгөө нэмэлтээр хүнснээс авах боломж айгу бага юм гэсэн шүү дээ. Ааха. Тэгээд зүгээр ингээд хар үгээр тайлбарчих юм бол тэгээ үе мөчөө чинь тусалдаг нэг туслогооны нэг тос гэж ойлгочих. Ааха. Тий. За Канадын алдарт витамины брэнд Jameson-д баярлалаа. Нэвтрүүлгийн түн шажилж ажиллаж байгаа. Таны хөдөлгөөний хүч. Таны бүтээлийн эхлэл. Таны өдөр тутмын амар амгалан өдөр бүрийн эрч хүч саруул ухааны их үүсвэр Канадын чанар Jameson Omega. За бид хоёр өнөөдөр юу яана? Зүгээр амралт чөлөө цаг гэдэг утгаараа ч гэдэг юм уу сонирхолтой сонгодог урлаг гэдэг сэдвээр явна. Тэгээд яг хүн ингээд бүгдээрээ ингээл нэг зэрэг учиргүй чухам дөөр үзайдал, балет үзайдал, дөөрийн театрын тэр мундаг сонгодог урлаг сонирхдаг хүмүүсийн хажууд бол нэг тийм учиргүй сонгодог урлаг сонирхдаг хүмүүс биш. Гэхдээ зүгээр л сонирхолтой үүднээс нэрээ бид нар мэддэг юм шиг хэрнээ мэддэггүй зүс аягүй их байд юм байна. Маш их. Тий, маш их байдаг юм байна. Тий. Одоо тэгэхээр зүгээр одоо энэ бага ангийн хүүхдүүдэд барыг чичээд болчихоор бид хоёр өнөөдөр ярих зүйл бол тийм ээ бидний мэдээд байдаг нөгөө дуртай нөгөө айри тийм ээ айринууд байна шүү дээ тийм том одоо нэг хөгжмийн зохиолын яг нэг хэсгээс бид нар ингээд нэг тий сонсох аюу дуртай шүү дээ Чайковскийн төгөлдөр уурын нэгдүгээр төгөлдөр концерт тэр мөр бол супер штэ дан гэдэг нэг гоё хэлдэг тий аюу гоё хэлдэг штэ тэгэхээр бид тэр нэг яг нэг хэсгээс л их гоё юм сонсдог тийм ээ бүгд юм одоо Кармен дүүргээл ингээл байна Карменыг бүгд мэдэж байна за Жорж Визе гэдээ ялцчихгоо зохиолч нэрийг бичсэн байдаг тий тэгээд яг үйл явдлын яг юу юм гэхээр бас хөөрхөн өөрнөлтэй тэр чинь дуут жүжигл юм чинь жүжиг гэдэг чинь ямар нэгэн юм өгүүлээд байгаа үсттэй тий за ямар ч юм Кармен гэдэг нэг цыган бүсгүй гардаг юм байна тэр үнийг мэдж байгаа тийм ээ Кармен гэдэг цыган бүсгүй дуусаад тэгээ цаашаа битггүй тий шүү дээ би бол яг тийм байсан цаашаа тэгээд битггүй тэгээд дараа нь ингээд яагаад нөгөө Кармен дүрийн нөгөө хамгийн алдартай нэг хоёр айри байдаг нэг нь болохоор нөгөө юу хабанера тий хабанера гэж яг юу гэсэн үг юм бас нэр юу гэсэн үг юм бол тийм ээ хабанера гэдэг нь болохоор кубын бүжиг Куб ардын бүжиг. За. Тий. Куб ардын бүжиг жоохон тангото стил жоохон төстэй. Тийм бүжиг. Тэгэд хабанераг одоо Кармен дуулаад тэр нэг ихний одоо тэр нэгдүгээр хэсгээр дуулдаг шүү дээ. Тэгэхээр Кармен гэж ямар үсгүй. За цыган тэгээд цыган хүн чинь өөрөө эрхчлэн дуртай. Тийм олны дунд байдаг. Тэгээд Кармен бүсгүй өөрөө мэдээж аюу үзэсгэлэнтэй бүсгүй. Тий. За тэгэхэд энэ явдал хаана болж байгаа гэх юм бол Испанд болж байгаа үйл явдал 1820-од оны үед болж байгаа үйл явдал гинэ. За тэр одоо жүжигin тэр дөөрийн үйл явдал дөөрөө. Тий. Тэгээд
Кармен мэдээч ядуу ажилчин бүсгүй ажил хийдэг. Тэгээд юуны сигар навчин тамхины үйлдвэрт ажилладаг. За. Бүсгүй байхгүй юу? За. Тэгээд тэгээд гарч ирээд тэр хабанерыг яг дуулж байгаа тэр одоо хэсэг нь болохоор ажилчид цайныхаа цагаар гарч ирээд цай ууж тамхи татах гэж гарч ирж байгаа үеийн ингэнэ. За. Тэгээд юуг дуулж байгаа гэж тий ер нь надад бол тийм ээ хүмүүс дурладаг тий би бол ер нь л үжиглэнтэй гэсэн тийм утгатай юм шиг байгаа. Тэгээд дуулаад тий тэгээд яг энэ хабанер одоо би юу хэсгийн сонсвол айгүй гоё штэ. За. Жохон хэсгийн сонс. Гахалтай тий за ингээд дуулаад ингээд байж. Тэгч нөгөө энэ юунд чинь бас хайрын гурван болж байгаа байхгүй юу? За. Тэ хосоо гэдэг цэргээс оргосон нөхөр. Нэр мартсан энэ дуурийг хятадд хориотой байсан. Яаж яг гэх юм бол тэр дуурийн тэр одоо гол дүрийн нэгэн зав одоо гурван гол дүр байгаа шүү дээ. Тэгээ терадор гэдэг нөгөө бух сургагч. Тэгээ бухта байлдагч. Тэгээ тулдагч гэдэг ч үү тийм ээ. Тэр Эскамилио гэдэг тэр залуу сүлд гарч ирнэ. Тэгэд энэ хасаа гэдэг хасаа нь болохоор цэргээс оргоцсон нөхөр байгаа. Тэгэхээр хятадд цэргээс оргосон хүн байж болохгүй. Тэгэхээр наадах чинь нийгмийн тэ оюуснаа хортой айгу хортой гэд Кармен дуурыг тэгээ хаацсан байсан. Тэгэхээр хосоо гэдэг нөхөр бол яалтчгүй айгу тийм сайхан сэтгэлтэй ингээд амар дурлалттай нэг тийм нөхөр байхгүй. Гэхдээ хамгийн анх нь юу хэнийг Кармен руу харсан хүн болгон ингэ сэтгэндэг юм байна л да. Тэгэхэд ганцхан хосоо сэтгэнэггүй. Бас. За. Хосоо. Тэгээд хосоо сүулдэ контрабандист болдог гинэ. За. Тэгээ юм одоо зардаг те хиллээс те хил дамнуулан одоо хулгай наймч найд хул бус юм хийдэг. Тэгээд Кармен өөрөө өөрийн тоохгүй болохоор за хосоо хөл рүү цэцэг шиддэг байхгүй. За. Тэг анхаарлын төвд норох гэж. Тэгээд хасаа анхаарал юу хандуулаад тэр хоёр дурлдаг. За. Тэгээд дурлаад шүйд болдог. Тэгээд байжсэн чинь дараа нь яах вэ? Үйл явдлуудад одоо нөгөө нэг хинээ одоо Эскамилио гэдэг тэр бух сурагч ер нь ингээд хүмүүсийн нэг анхаарлын төвд нэг баатарлаг залуу байдаг шүү дээ. Тийм шүү дээ. Тэр Испанчуудын хувьд бух сурагч гэдэг чинь бол одоо үндэсний хэмжээний том баатар байна. Тэглгүй яах вэ? Тэгээд тэр дууж хавлашгүй шүү дээ. Дөрөнд дууч хавлашгүй те. Тэгээд хавлашгүй нэг яг монгол хэл дээр орчуулаад дууж байгаа яг Терадор гэдэг тэр дуу. Тий Терадор гэдэг яг тэр нөгөө хайрын монголоор орчуулсан улаасан бух миний өөдөөс ингээд дайрнч үгүй юу ч айгүй гоё орчуулгатай агаар би сонсч ирсэн. Гэхдээ би энэ нэг үндэсний телевизээр би за 90 оноос өмнө би сонсч ирсэн. Тэгээ би энэ нэг яг монгол орчуулгатыг сонсох гэж би аюу хүсдэг байсан байхгүй. Тэгсэн наач би дахиж ирж болж чадаагүй. Тий орос дээр бол орчуулгууд нь байдаг л да янз янзын орчуулга байдаг тий. Тэгээд тон үнээр сүрлэг. Тий. Догн дараа сонсох. Надад тий Кармен гэхээр мөнх шургуу санаанд ороод байдаг шүү дээ. Ерөөсөл би Кармен гэхээр мөнх шургуугаа л тоглож ирснийг нь мэдэх болохоор. Тийм үү. Монгол Кармен гэхээр л ингээд мөнх шургуул санаанд буугаад байдаг шүү дээ. Тэгэн шүү дээ. Тий. Олон жил Кармен тоглосон баха. Тий. Тэгээд Кармен тэр Терадод гэдэг тэр одоо барж марш шиг дуусч штэ тий. Тэр өөрөө тэрийг сонсож байгаагүй. Өө чи сонсох. Одоо сонсъё. Тий. Энэ ямар хэсгээр нь гардаг гэх юм бол одоо энэ нэг юм манайхаар бол одоо нэг бааранд за нөхдүүд баахан нэг тийм хийх юмгүй нэг баахан нөхдүүд аргимархуу гардаг ингээл те. Тэгээ бүтлгүү гарууд маруулдаг ингээл те. Яг хүмүүс дагуулж ярьсан юм. Тэр тунд хин Эскамилио орж ирж байгаа байхгүй юу? За. Тэгээ одоо нөгөө бухтаа тулдагч тий. Ингээл баахан найзуудаа дагуулсан. Тэгээ анхаарлын төвд байдаг гоё зам. Тэгээд Карменыг харж байгаа. Яг Карментай яг уулзж байгаа яг анхны хэсэг. За. Тий. Яг энэ айрын тэр байхгүй юу? Тийм байна. Тэгээд дараа нь
Кармен мэдэж эхлээд тоохгүй байжснаа дараа нь тэр Скамило татагтаад тэгээд дараа нь хасаада би одоо ингээд чамд хайрг болцсон гэсэн. Одоо чи надад хэрэггүй гэд. Тэгээд тэр ер нь дуурийн тэр одоо үйл явдал бол эмнэлтэйгээр төгсөж байгаа байхгүй. Скамило абшаа хасаа тэгээд уурлаад харцнаасаа болоод утгалаад алчих. Хиний мохтой Кармагаагүй биш Кармена алчих. Ер нь л тэр. Тий. Тэгээ айруудад амар шилтэй байгаа үгүй. Тий. Одоо ингээд дуурийнх нь ингээд үйл явдлыг ингээд хөөгд яах юм бол айгүй сонирхолтой үйл явдлыг Турандот гэдэг Пучиныгийн Турандот гэдэг чинь гүнж штэ. Тийм хятадын гүнж байхгүй юу? За. Хятадын гүнж. Тэгээ хятадын гүнж. Тэгээд тэгсэн чинь татарын хаан хуу халифа билүү Монгол нэршээ дэрнэ. За. Тэгтээ аав нь халифагийн аав нь Тэмүүр буюу Төмөр гэж аав нь хаан ширээгээ булаалгаад тэгээд ингээд нэг нутгаас дөрөв зүхтаацсан хааны хүүхэд байхгүй юу тэр халифа нь. За. Тий. Тэр Турандот гэдэг тэр гүнж бол аюу ирэх дураараа ирчүүдэд аюу дургу нөхөрт гардаггүй. За миний гурван одоо тийм асуултанд хариулаад миний онцгонд хариулчих юм бол та нар юу яана гэж. Би тэгвэл хаантай гэрлэн. За. Тий. Тэгээд Калифа гурван одоо тэр нөгөө юуг нь асуултын тий хариулаад тий. Тэр Турандот гэдэг одоо нэрийнх нь утгыг мэдгүй Турандот дуур гэж аюуг сонсч байсаас үзэж байгааг болох мэдгүй. Тий Турандот тий унтж болохгүй гэсэн үг. Тийм үү? Тий, унтж үл болно. Тийм утгатай юм уу тий? Биш. Тэр нэг айрынх нь нэр унтж үл болно. За. Тэр Турандот чинь өөрөө юу гүнжийн нэр штэ. Тэр гүнжийн нэр байхгүй юу? Тэр айрынх нь нэр болохоор бүү унтаараа ч үлээ. Тийм нэртэй би олохыг бод идэхөө. За ингээд Турандот. За. Би юу яа? За. Нэг юу одоо нэг юм үнхээр сүрлэг сүмийн дуу сонсоод тэгээд энтэй холбоотой түүхийг та мэддэг байж магадгүй. Би анхудаа уншсан. За энийг ингээд сонсгоох заа юу. Одоохон. Жоржиан гэдэг л үү те. Сүмийн те. Тий. За энэ ингээд айгүйх энэ католик сүмд ингээд энийг ингээд дуулж байгааг сонсдог тий. Аамен. Тий ингээд. За энэ болохоор ийм юм байна. Энэ дуутай холбоотой гэсэн чинь энэ Италийн хөгжмийн зохиолч Григори Аллегри гэдэг хүний бичсэн Miserere mei буюу эзэн минь өршөө гэдэг ийм одоо сүмийн дуулал юм байна. За тэгээ 1630-аад онд бичигдсэн. Тэгээд энэ яасан бэ гэсэн чинь тухайн үедээ энэ одоо ингэ нөгөө сүмд ингээ нөгөө хүүхдүүд ингээ найралд очт ингээ нөгөө яг Ромын Sixtine сүмд ганцхан дуулдаг байсан гинэ. Тийм. Зөвхөн Sixtine сүмд дуулдаг. Тэгээд ингээ Sixtine сүмд энийг сонсвол бүр ямар ч хүн ингээ нэг юм шаруулсан босоод үнэхээр сүрлэг итгэх юм баах, итгэхгүй бурганд итгэхгүй байхын аргагүй тий аялгуу гэж байдаг. Яг энийг хэлээ. Тэгээд тэр нөгөө Sixtine сүм чинь ингээ дээшээ ингээ адар нь маш гоё сүрлэг. Тэгээ ийм нөгөө акустиктай. Тэгээд ингээ сонссон хүн болгон нэрээ үнэхээр ингээд бурхны сүр хүчинд одоо юу гэмдээ биширдэг гинэ энэ дууг сонсоо. Тэгээд энэ дууг Miserere mei буюу эзэн минь өршөө латинаар Miserere mei гэж нэрлэдэг гин. Тэгсэн энийг юу байсан юм бэ? Яг 1630-аад онд бичигдсэн. Тэгсэн чинь энийг болохоор тухайн үед хин Моцарт аялж явсан гин латин юунд Ватиканд Ромд аялж явсан гин. Тийм тэгсэн чи аваачаад энийг нэг юун дээр сонсоод Моцарт тэгэхэд энэ чинь 1630-аад онд бичигдээд 1770 онд Ромд Моцарт аялж явж байгаа Sixtine сүмд ороод тэгсэн чинь энэ ингээд нэг тийм сүрлэг юм бурхны дуу дуулж ийн гинэ. Тэгээд Моцарт тэрийг сонсоод яг бүтэн сонсоод гэртээ очиод нотлсон байгаа. Ганцхан удаа сонссон өөр боломж байхгүй. Ганцхан удаа сонсоод Моцарт 14 настай Моцарт ганцхан удаа сонсоод нотлчоод тэгээд нотоо аваад маргааш нь дахиж очиод энэ нөгөө сүмийн мөргөлийн дууг сонссон чинь 3-аас 4 хүн нотыг л зассан маа. За. Тийм. Тэгээд тухайн үед ягаад нотлдгүй байсан бэ гэсэн чинь 1707 он гэсэн чинь Роми Папийн бүрийгэд энэ Miserere mei гэдэг энэ агуу дуулалыг бол зөвхөн Sixtine сүмд дуулна. Гадаа өөр сүм, Ватиканы өөр сүмд дуулж болохгүй, нотлж болохгүй хориотой байсан юм.
Тэгээд Моцарт авчид нотлаад тэгээд дэлхийн нийтэд тараацсан. За. Тийм домог шиг ийм гэхдээ энэ яг бодит үйл явдал гэж байна. За. Тийм тэгээд харин тийм тэгсэн чинь одоо юу гэдэг нэг хориотой зөвхөн 16-ийн сүмд явдаг байсан энэ сүмийн ийм агуу дууг аваачаад дэлхийн нийтээр тараагаад тэгээд паплам одоо юу гэдэг юм бэ юу байсан эхлээд айгүйх дургуутсан паплам дээр одоо юу гэдэг энийг дүрм зөрчлөө гэж ингэж Моцартын талаар гомдол ирсэн ийм хөгжмийн зохиолч 14 настай хүүхэд энэ дууг ч нотлоод гаргачлаад одоо ер нь баг нүгэл хийчлээ гэсэн тэгээд Ватиканы паплам Алтан шпорын ордон буюу эсэргээрээ бүр ингээ нөгөө Моцартын хөгжмийг сонсоод тэгээд нэгхэн удаа сонсоод ингэж нотлсон бол энэ үнэхээр төгс үнэхээр өөрөө бурхны бэлэг тийм хүү байна. Тийм агуу юм байна. Энийг ингээд нэгхэн удаа сонсоод нодлож гэнэ гэдэг бол өөрөө агуу юм. Энэ хүүгийн авьяас бэлгийг хүлээн зөвшөөрөх өсөөр аргагүй ээ. Хариуцлага тооцохгүй одоогийн хэлээр бол ийм домог байдаг гэнтэй холбоотой. Вай. Орон пап бол амар өвчтэй шүү дээ. Тийм шүү дээ. Супер шүү дээ. Тэр ялангуяа 1770 он гэж баргал дэлхийн хаан биз дээ. Ингээд Ромын эзэнт гүрний тийм байсан. Тэгээ Моцартыг өршөөсөн. Бүр эсэргээрээ Алтан шпорын одон гэдэг ийм бүр одон шагнажсэн. Тэгээд энээс хойш бол хаасайгүй ингээд юуны Ватиканы Ромын сүмүүдэд энэ дууг дуулдаг болсон. Гэж сонгодог уралтай холбоотой сонирхолтой баримт гэсэн чинь. За. Та түрүү юу яагаадсэн шүү дээ. Тоскагийн тухай яриадсан шүү дээ. Тоска гэж юу вэ мэдхүү гэд. Биш нөө Травиатагийн тухай. Травиата юм уу? Тэгээ Травиатагийн тухай. За. За яг Тоскач бас Тоска дүүрийг бид бүгдээрээ бас мэдээ тэ. Тийм үү би мэдэхгүй шүү дээ. Тийм үү Тоска дүүр гэдэг. Тоска юу гара? Ерөн зүгээр ингэ дөөрүүдийг сонсноос үзэж байгаа. Гоо тэгээ нэрийг мэднэ тэ. Нэрийг мэднэ. Травиатагч мэднэ, Тоскагч мэднэ. Тийм. Тоска гэж юу дуучин бүсгүй нэр. За. Тий, дуучин бүсгүй нэр байхгүй. Тэгээд тэрэнд нэг зураач залуу хайртай болчдөг. Тэгээд тэр үйл явдал нь бас 1800-аад оны үед болж байгаа юм. За. Италид. За. Тэгэхээр 1800 оны үед одоо Италид болж байгаа үйл явдал гэх юм бол улс төрийн байдал ямар байсан гэх юм бол Австрид илжлэгдсэн. За. Тий. Тэгээд цаана нь одоо Наполеон австричуудтай байлдаал. Тэгээд италичууд энэ ч бослог гаргаад австричууд эсрэг бослог гаргаад яг тийм нөхцөл байдалд нэг зураач залуу хөрхимдээ хэмжүүлээ. Нэг зураач залуу тэр Тоска гэдэг тэр дуучин хүүхэн дурлцдаг байхгүй юу? Тэгсэн чинь тэгээд байж тал тэр хотын цагдаагийн дарга тэр нь авструн. Скарпинач хийжүүлээ. Нэг өөдгөө нэг жандарм бас тэр хүүхэнд дурлцдаг. Тий. Тэгээд тэр бас л ингээл хүүхнээ төлөө ингээл дэмчилдээл ингээл те. Надад сонгож л гэл багч байгаа те. Тий. Тэгээд байжс нэг гайн таарч нэг улс төрийн хоригдол нөхөр австричуудын эсрэг бослог оролцсон нэг нөхөр аргаж явж байгаад тэгээд тэр нэг зураачтай таарлаа зураач түн тусалдаг юм байна л да. За. Тэгсэн чинь тэрийн нөгөө цагдаагийн дарга нь мэдээд бон шалтгаан болно үстэй. Барьж аваад тэгээд үхлийн яллаа одоо тийм ээ. Цаазаар авах ялаар шийтгээд тэгээд нөгөө шорондоо байхдаа нөгөө хүүхэндээ зориул дуугаад болж байгаа. Ер нь түүлийн дөөрүүд чинь яг ийм нөгөө үйл явдлын ингээд хөөвлж явах эмгэрэлтэй юм биш үү ер нь. Тий. Эмгэрэлтэй юм үйл явдлууд тийм үү ер нь. Тий. Травиата ч бас аюу юм нэлтэй шүү дээ. За. Тий. Ла Травиата гэдэг шүү дээ. Ла Травиата гэдэг шүү дээ. Жузеппе Вердигийн зохиол шүү дээ. Ла Травиата гэдэг нь Травиа гэдэг Итали үг нь замаас гажих тэгээ төөрөх гэсэн үйл үг юм байна л да. Ла Травиа гэж. Ла Травиата гэх юм бол одоо замаасаа гажсан, буруу замаар орсон. Тийм ээ. Замаа алдсан бүсгүй л гэсэн үг. Ла Травиата гэх юм бол замаа алдсан бүсгүй. Одоо бид нар эмэгтэй хүнийг энэ Травиата юм шүү дээ гэх юм бол одоо тий замаа алдсан бүсгүй гэж хэлж болох нь шүү дээ. Тий. Цэвэрхнэр тий. Тийм байна. Тий. Тэгээд тэрэн дээр юу гардаг юм бол тэр нь бас нэг
хүн дурлаад тавиатагийн нөгөө нэг хундганы нэг юу одоо нэг алдартай. Тий, Drinking Song. Хундганы дуу гэдэг. Хундганы дуу. Тий. Тэр хундганы дууг би одоо тавьж өгье заяа. За, тий. Тэр ч аягүй сайн мэднэ. Хүмүүс сонсохоор гэдэг юм. Застольная гэж энд байдгийг. За. Юу нэ. Энд чи хоёулаа дуулдаг байхгүй юу? Тий. Тэгээд ингээ эмхтэй гарч ирээд ингээ дуулдаг тий. Тэгээ энэ Violetta гэж яг одоо La Traviata нь болохоор Violetta гэж үг юм баггүй юу. Тэгээд энэ бол нэлээд хөнгөсмсөг явдалтай ингээд яадаг. Тэгээд Альфред гэдэг тэр залуу нь болохоор тэр хөнгөмсөг явдалтай Violetta дурлцсан. Тэгээд энэ анх нэг уулзж байгаа баячуудын хүрээлэлд ингээд уулзаад тэгээд тэр үед нь энэ Violetta сүрээ тусцсан байсан. Тэгээд энэ дууны нэг утга нь болохоор цөмөр одоо хундгаа өргөж одоо тийм ээ зовлон зүдгээрээ мартыг ууй. Гэсэн утгатай дуу байхгүй юу. Тий тэгэхээр цөмөр одоо жаргацгай цэнгцгээ. Тий. Тийм л утгатай дуу. Тэгээ яг нь зовлонгоо мартахгүй. Тэгээд энэ Violetta нь эхлээд Альфредо гомдоогоод хайж байраад тэгээд бүр яг ингээд нас барах гээд байж хат нь тэр Альфред нь ирж дахиж санал тавиад. Тий. Нэг тийм юм гардаг гэсэн. Би нэг сонгодог үрлэгийн тухай сонирхолтой баримтууд гэсэн төгөлдөр уурч цацрал гэдэг маш гоё ийм төгөлдөр уурч өөрөө ингээд ийм түүхүүд бичээд идэм байлээ. Пэйж өөрийнхөө Facebook дээр. Тэгвэл нэг ийм сонирхолтой юу байна? Хөгжимчид ингээд нэг ийм нөгөө тухайн үеийн 1772 онд Австрийн гэж байгаа. Одоо энэ бол Унгарын юм билээ л дээ. За. Тий, Австрийн Эстергаз гэдэг гүнгийн харшид ингээд бага хөгжимчид бүтэн улирал ингээд нөгөө нэг гүнгийн цочтод ингээд нөгөө хөгжим тоглоод байж идэм байл та. Тэгсэн чинь юу байдаг нэ? Бүтэн ингээд хөгжимчид ингээд нэг зунжгаан гэрээ санаад ядраад тэгсэн ирнэ нөгөө эзэн ноёндоо гүндээ биднийг явуулаач ингээд тараагач гэж хэлж чадахгүй байгаад. За. Тий. Тэгээд ингээд нөгөө нэг яг энэ үед яг нөгөө ахлагчаар нь болохоор алдарт хөгжмийн зохиолч Joseph Haydn байсан гинэ. За. Тий. Тэгсэн нөгөө нэг хүмүүс болохоор ингээд бид нар ингээд зөв гэрээсээ маш удаан байлаа штэ. Гэртээ хармаар байна штэ гэд. Тэгээ ингээд нөгөө юу н Эстергаз гүнд хилээч гэдэг нөгөөдг нь хэлж чаддгүй. Яагаад тэгсэн чинь ингэсэн юм байна. Яаж хэлэх учраа олохгүй байж байгаа. Нөгөө хөгжимчт нь алдарт хөгжмийн зохиолч Joseph Haydn ингээд нөгөө дарамтлал ингээд уурлаад бид нар явмаар штэ. Тэгэн гут симфони номер 45 буюу Farewell Symphony одоо энгийн хэлээр бол хүмүүс энийг хагцлын симфони хөгжим гэж нэрлэдэг гинэ. Тэгээд ийм симфони номер 45 гэдэг ийм хөгжмийн бүтээл бичээд тэгээд тэр нь яадаг гэсэн чинь ингээд оркестр сууж байгаад ингээд тоглоод эхлэн зөв зөв тоглож эхлэн. Тэгээд ингээд дуусах үедээ эхлэн яг ингээд төгсгөлийн хэсэг рүү ороод ирэнгუთ ингээд нөгөө бүх хөгжимчид 1770 оны үед чинь хөгжимчин болгон өмнө нэг лаатай. Тэгвэл ингээд яг төгсгөлийн хэсэг рүү нэг хийлч лага унтаргаал босоо явчихдаг гинэ. Нөгөөдөл нь тоглоал үлддэг. Тэгжээс нэ дахиад хоёр дахь хийл чинь лага унтаргаал босоо явчихдаг. Ингээл хөгжимчт нь ингээд босож явсараа байгаад хамгийн сүүлд өдөрдаач нэг хөгжимчин хоёр л үлддэг. Ийм зохион байгуулалттайгаар симфони номер 45 буюу Farewell Symphony гэдэг хөгжмөө бичсэн ингээд. Тэгээд нөгөө алдарт Эстергаз гэдэг гүндээ тоглож өгсөн. Тэгээд нөгөө Эстергаз гэдэг гүн нь тэрийг нь ойлгоод эдгээр ингээ ядраад гэртээ харих гадаг хэлж чадахгүй байгаа юм байна. Тэгээд за та нар яваа харж амар явж болно. Нот төрс нотгөр гоё явж болно. Тэгээд тэгэл нөгөө энэ гүнгийнхаа харшаад л зунжангаа тэгэл эзэндөө инаа зугаацуулаад хөгжим тоглоод ирсэн зочд нь хөгжим тоглоод дар гэрээсээ хол зайлуул тэгэл явж чаддгүй. Тэгэл ерөөсөө ингээл бүтэн улирлж байгаа. Тэгээ явж чаддгүй эзэндээ хэлж чаддгүй. Ингэж хөгжмийн хэлээр хэлжээж нөгөө эзэн Эстергаз гэдэг тэр гүн ойлгочоод за ингээ та нар явах гад ингээ эсэргүүцэл илэрхийлээд ийм хөгжим үргэлж байж байгаа. За яв гэсэн гэдэг. Тэгээд яг энэ Farewell Symphony гэдээ бичгээр хайхаар яг бүр яг энэ юм одоо ч гэсэн ингэж тоглолт юм байна. Яг ингээд тоглож байгаа л хийлчт нь 2-2-оор яваад гэдэг бил. За. Тий ингээл яг бүтэн оркестр сууж яснаа л хийлчт нь ингээл хөгжимчт нь ингээл явсараа байгаад хоёрын хийлч бэлтдэг юм хамгийн сүлд нь. За. Яг одоо энүүгээрээ тоглолдог бэлгийн нийтээр. Тий. Сонсгож болох уу? Сонсгол танил бол биш. Танил бол биш. Танил бол биш. Түүхэн аягүй сонирхолтой юм бил. Тийм байна тий. Joseph Haydn. Тий, Haydn тий. Тий, Оросд бол Haydn гэдэг. Тий, Haydn тий. Оросоор нь мэдээд байгаа тий. За би нөгөө Турандотоо яриа л да. Дуусгая л да. Тий. Тэгээд Турандотоо тэгсэн чинь тэр Калифа гэдэг тэр нөгөө хаан хүүчин. За. Тэр Турандоттой тэгвэл би гэрлэн гээд очиод. Тэгэд хүмүүс одоо болоо та тий. Ингээд амнасаа алдах гэж байгаа малдах гэж үгүй би бүгдийн таан маань гээд. За. Тэгэд очиод
Тэгэд 3 юуг нь онцгой таачдаг байхгүй юу. За эхнийх нь онцгой нь шүн төрдөг өдөр өгтгөө зүйл юу вэ? За. гэж тарандаа асууж байгаа. Тэр үнэ найр гэж. Бас за. За хоёр дахь асуулт нь бүхнийг ирэлдүүлдэг гэхдээ үзэгдэхгүй зүйл юу вэ? За. Нар. Гэж тайлчж байгаа. Тий. Мөс шиг үүдэн гал шиг дүрлзэгч энэ юу вэ гэсэн чи Турандот өөрөө гэж тайлбарлаж байгаа байхгүй юу? За. Тэгээд тэгсэн чи Турандот сэтгэлээр одоо гэрэлдэхэр болчлоо шүү дээ. Тэгээ уулаад бүр ингээд гачин болж байгаа шүү дээ. За. Тэгсэн чин тэр Калифа гэдэг тэр Монгол залуу тэр татар залуу гэдэг чинь чи Монгол гэсэн үг шүү дээ тий. Төмрийн хөөд Калифа байхгүй юу? Тэр нь тэгж хэлж байгаа байхгүй юу? За тэгвэл би чамд нэг онцгой таалгая. Яг чи таачвал би үхэн. За. Харин ингээд би сая 3 онцгой чинь таацсан юм чи одоо миний онцгойг таавал таахгүй бол за тэгээ чи надтай гэрлэх болно гэд. За. Тий. Өөрөвдөө тэгж байгаа байхгүй. За. Тий. Тэгсэн чинь яасан гэх юм бол юу ч үлээ тэр Турандот ч аягүй хорон санаатай бас нэг жоохон тийм хөлсөн байхгүй. Юуг нь зарч охины шивгч охины хулгайлж барьж ирээд. За. Тэгээд ялт тулгаад одоо чи хэлэхгүй чинийхээ тэр юуг одоо тий онцгойны тааврыг нэрийг хэлэхгүй надад хэн бэ гэдэг байхгүй юу. Гэсэн чи хэлэхгүй байж алуулж байгаа. За. Тэрүүний яачаад манай хүн эзэндээ ийм үнч тий ийм хайртай ийм үнчийг гэдэг сэтгэл нөдлөөд нөгөө залуу гэж арай өөр нүдээр тэгээд тий чиний нэрийг бол хайр гэдэг гэж хэлээ. Тэгээд гэрлэж байгаа. Тэрэндээ тэр нэг хамгийн амар юу одоо тэр Плачто Доминго гэдэг нэг актер шүү дээ. Нисүн Дорма юу? Тий, Нисүн Дорма гэж Дорма. Тэгээ маш алдартай шүү дээ. Тий, Нисүн Дорма ч амар алдартай шүү дээ. Тэр үнийг дуулдаг. Нисүн Дорма гэдэг нь бүү унт гэсэн үг. Бити унтаараа гэдэг ч юм уу тий. За. Тий, Нисүн Дорма. Тэгэхээр энэ нэг сонсолмоор сонсчихлаа. За юу бин яг одоо таньдаг айс гарна. Тэ би яг нэг танил айсыг би олж чадахгүй байна л да. Тэ энэ нэг танил айс баг. Тэ байдаг. Тэ байдаг. Тэ нэсэн таны хөдөлгөөний хүч, таны бүтээлийн эхлэл, таны өдөр тутмын амар амгалан, өдөр бүрийн эрч хүч, саруул ухааны их үүсвэр, Канадын чанар, Шэмсүн Омега. Дорма гэдэг тий. Тэгэхээр нэг үйл явдал мовдлон ингээд энэ бол нэг үлгэрийн юм шиг. Тий. Бэж отод болж байгаа үйл явдал. Тий. Юу болохоор нэг Пучины Чочо сон гэдэг. Мадам Баттерфлай. Тий, Мадам Баттерфлай. Тий. Тэр нь зөвхөн мэднэ шүү дээ. Мэдгүй. Тэр чинь бас юм хэлтэн шүү дээ. Чочо сонгийн айрыг бол мэдэн тий сонсвол тань яг Чочосын айрыг чи яг юу нэлээ сонсч ижил мэднэ. За би Чочосоныг тавьдаг. Айрыг хин Чочосон би энэ төгөлдөр цацралын битсэн гоё юм зөвхөн сонгодог урлагийн алдартнуудын түүхийг уншижсэн байхгүй. Тэгсэн чинь алдартай Оросын алдарт хөгжмийн зохиолч Сергей Рахманин төгөлдөр хуурч. За. Тий, юу эс юм бэ? Сергей Рахманин гэж хүн чинь маш урт хуруутай, том алгатай, ийм яг төгөлдөр хуурч байхад зориулсан ийм том гартай хүн байсан юм байна л да. За. Тий, тэг үнэхээр гайхамшигтай төгөлдөр хуурч. Тэгсэн Сергей Рахманиновын эхнэр нь Наталья Сатина гэдэг ийм хүн ингээд бүр ингэдэг байсан гин. Өөрийнхөө нөхөр Сергей Рахманиновыг ингээд энэ таавал агуу хөгжмийн зохиолчоо. Энэ бол зүгээр л Сергей Рахманинов гэдэг миний нөхөр биш. Бараг та бол ингээд амьд хүн дурсгал учраас би таныг одоо ингээд бүр хайрлаж болох бүх хайраараа хайрлана гэд. Тэгээд тэрнийх нь илэрлээ гэсэн чинь юу яадаг вэ ингээд
19 дугаар зууны үед тэр нэг ийм гутлнууд батикнууд чинь ингээд хүний хорог өндгийг зүсчдэг ийм үдээснийх нь хэсгийн ийм сэрдгэр айгу сонь байсан гинэ. За. Тэгээд Сергей Рахманиновын нэг төгөлдөр хурцын гарыг нь хайрлаад дандаа эхнэр нь гутлыг нүдж өгдөг байсан. Тийм. Ямар хөөрхөө. Тэгээ нэг таны гар бол төгөлдөр хурцын гараа. Гутлаа үдж ягаад ингээд өндгөө зүсчих юм бол эн чинь ингээд нөгөө төгөлдөр уран дээр очиход мэдрэмж чинь юу яана ингээд таны гарыг би хайрлаад хизээч битээ гутлаа өөрөө үдээгээд тэгээд Сергей Рахманинов тэрэнд нь чинь ингээд бүр тасцсан өөрөө ингээд концертынхаа өмнө ингээд гутлаа эхнэр нь гутлыг үдж яхад ботекных нь үдээс нь үдж яхад өөрөө ингээд дотроо яг ингээд тоглолтоо төсөөлөд ингээд гараараа ингээд байсан. Ийм тэгтлээ бүр эхнэр нь хөндлөж энэ тий ингээд агуу төгөлдөр урчин гарыг би гутлынх нь үдээс нь төрөхгүй гэж өөрөө гутлыг нь үдж өгдөг байсан гин. Ёо. За нэг ийм түүх байна тэр төгөлдөр урч цацралын юун дээр Facebook дээр. За олоо та. Чочосан нэг. Чочосаны ари. Тий. Энд хамгийн нэг айхтар айрын нэг юу шүү. Нөгөө хамгийн сүүлийн хүлээж байгаа хэсгийн хайрыг энэ би нэг хүлээж байгаа хэсгийн хайрыг нь би энэ хараа ёо энэ Панкертон гэдэг Чочосан гэж за энэ болохоор бас нэг 1860 онд болж байгаа юм уу? За Нагасаки хотод болж байгаа үйл явдал гинэ. За мэдээж тийм баг. Тий, Нагасаки хотод. Тэгээд Америкийн тэнцэн цэргийн офицер Панкертон гэдэг залуу тэслэгч. За Панкертон энэ Чочосан тэ одоо гэрлээд Японд гэрлээд Чочосан ч өөрөө гейша хүүхэн баггүй. Гейша хүүхэн. Тэгэхэд 15 настай. Тэгэд өөрөө 20 эдтэй ч юм дээ тэ. Тэгэд гэрэлждэг баггүй юу. Гэрэлжээд тэгэд өөрөө Америк руугаа буцааж явчихдаг. Тэгэд энэ саяын дуу шүү дээ. Тэр алдартай энэ Чочосангийн айри гэж байгаа энэ. За юу. Тэгэхээр бүгдийг тавих юм бол жоохон уудахтай. Тэгтээ аюу алдартай шүү дээ. Тий. Тэгэд энэ нэг яг ямар хэсгээр нь дуулдаг юм бол одоо миний хайртай нөхөр буцаад ирнэ. За. Тэгээд эн чинь жирэмсэн болоод үлдсэн хүүхд төрүүлсэн хүүхд нь 3 настай болсон. За 3 жилийн нөхрөө хүлээсэн. Тэг 3 жил нөхрөө хүлээсэн. Хүүхдээ өсгөөд нөхрөө хүлээсэн. Панкертон нь болохоор яваад өгцөн. Тэгээд 3 жилийн дараа Панкертон нөхөр нь буцаж ирэхдээ Америк ихнэрээ дагуулж ирээд хүүхдээ авъя. Йоо. Амир гоц. Тэгээд юу дин Чочосан чинь хүүхдээ нөхөртөө өгөөд одоо нөхөртөө ч гэжтэй одоо X-тэй одоо яг эцэгт нь л өгж байгаа юм л да. Тэгээд өөрийгөө ягуутгээд Чинжал утгаар өөрийгөө ягуутгээд тэгээд энэ дуур бас ийм эмгэлтэйгээр дуустдаг. Ерөнхий үйл явдал ийм юм уу? Ерөнхий үйл явдал нь тий. Сони багаж. Тий, сони. Тий хэмнэлтэй тиймэрхүү юмуд аяг байдаг шүү дээ. Одоо Евгений Онегийн амар утгартай дөр. Биш амар утгартай тий. Тэсэн ч үйл явдал нэг 4 залуугийн хооронд л болж байгаа шүү. Ольга Наташа хоёр ч үлээ тэгээд юу Онегийн найзаа буудаад алчдаг дуйлийгэд. Тий. Тэгээд тэр хүүхэндээ дургу байж тэр Наташа гэдэг тийм Наташа ч хэмжлээ. Тэрэнд дургу байж байгаа. Тэгээд дараа нь бүх сүүл төгшөрсөн хэдэн жилийн ч дараа л үлээ. Дахиж хотод уулзаад тэгээд би чамд хайртай мартай гэд. Тэгээд нөгөөх нь үгүй гэж байгаа. Нэг тийм л үйл явдалтай. Тий. Юу байна? За энэ тэр нөгөө төгөлдөр цацрал дээр бас нэг юм хиний Чайковскийн тухай юм түүх байна. Юу байсан гин? Чайковскийг одоо ивент гэдэг тэр үеийн чинь урлагийнхан чинь том баян эзэгтэй нэр ивент гэдэг байсан юм биш үү? Татнуудыг. Тэгсэн 1877 онд хөгжмийн зохиолч Чайковский хамгийн хэцүү байсан. Ингээд өрөнд орцсон, санхүүгийн хувьд ингээд бүрэн дампуурцсан, ганцаардсан, айгүй хэцүү үед байсан гинэ. Тэгээд яг тэр хэцүү үед нь Надежда фон Мек гэдэг эмэгтэй гарч ирсэн. Баян бэлэвсэн эмэгтэй. Тий. Тэгээд энэ чинэлэг юм бэлэвсэн эмэгтэй болохоор Чайковскийн хөгжмийг сонсоод тэгээд би энэ хүнийг одоо юу гэдэг дэмжиж тэтгэмээр байна гэд. Тэгээд ингээ нөгөө энэ эхлээд Чайковский хамтран ажилладаг шиг л. Тэгээ ингээ загтал бичээд хоёулаа хоорондоо загтал бичилцдэг болоод 13 жилийн турш Чайковский, Надежда фон Мек хоёрын хооронд 1200 ширхэг захиа байдаг гинэ. За. Тэгээд энэ хоёр хизээч амьдралдаа уулзч байгаагүй.
За. Тэгсэн хэрнээ одоо юу гэдэг ингээд яг бие биендээ ингээд нэг юм чин сэтгэлээсээ одоо юу гэдэг ингээд бие бинийгээд итгэдэг, дэмждэг, хамаг юм ярилцдаг. Ямар төрлийн хайр байсныг нь бол судлаачид маргалддаг гин. Гэтэ уулзж байгаагүй, хизээч уулзж байгаагүй 13 жилийн туршид 1200 цагаа хоёр биендээ зөрүүлж бичдэг байсан. Гайхалтай. Тий, ийм ингийн. Тэгээд ерөөсөө уулзаагүй. Гэхдээ бие бинийг маш сайн мэдэрдэг. Тэгээд ингээл хамаг амьдралаа бие биендээ ингэж одоо цахаагаараа уудалж бичдэг байсан. Ийм түүх байд юм байна. Хөөе, энэ наад түүхч ямар нон Жузеппе Верди гэдэг одоо бэштэй Верди те Вердигийн хувьцаа бас яг юм байсан. Би яагаад мэдчихэв гэж Италийн нэг 4 ангитай илүү 6 ангитай ч мини сериал гарсан юм аа. За. Дээр үед Орос орбитер гарч ирсэн. За. Тэгээ Жузеппе Верди тэр ямар хэсэг байдаг гэх юм бол ингээд манай хүн бүр ингээд ядарч бас ингээд явж байгаад нэг тийм баян ахатны эвэлд ороод тэгээ тэрнтэйгээ ингээд гэрлээд ингээд нөгөөх нь ингээд бүх хөрөнгө мөрөнгийг гаргаж чинийг нь гаргаад тэгээ манай алдартай болоод тэгээд буцаад нэг юу годамжинд явж байгаад нэг дээр үед тэр годамжинд ядарч явж байхад нэг ядуу авгаа юу төмсчүүл юу ч үл нэг хоол талахчүүл өгдөг байхгүй юу. Тэгээ өрөвдөд тэгсэн тэр үнийг матаагүй. Тэгээ тэр авгагийн юу авгаа дээр ирээд ихчээ би танд баярлж явдаг шүү. Баахан алт тэр аваад өгж байгаа тэр хэсгийг би юу ингэ сэтгэлээс гардаг байхгүй юу. Тэгэхээр манай хүн бас тэгж ядарч явж исэн. Тэгээд баян ихнэрийн юунд эвэлд орж ирсэн. Тэгээд ингээд тэр кино яг ч надад одоо ингээд бүр сэтгэлд үлдсэн. Би баг багтаа үзсэн шүү дээ. Нэг 6 дугаар анги 7 дугаар ангид байхад үзсэн кино. Ингээд сэтгэлд үлдсэн. Тэгээд ингээд нэг ложд нэг театрын ложд дандаа ингээд сууж хоёулаа опера үзнэ, тийм ээ концертээ үзнэ. Тэгээд хоёулаа ингээд хөгшрөөл суугаад эхлээл нөгөө ихнэр нь алга болол тэр нарийн Ахмад байсан. Тэр ихнэр нь алга болоо дараа нь ганцаараа сууж байгаа дараа нь өөрөө байхгүй болол кино. Тий. Яг нэг тиймэрхүү. Тий. Тэгэхээр ер нь бас төстэй байна тий. Ер нь одоо энэ яг энэ 1700 800 одоо ч гэсэндээ ер нь бол зарим оронд тийм ядуу авьяаслаг ийм одоо залуу бүтээлчдийг одоо чинээлэг ийм урлаг ойлгодог мэдэрдэг ийм хүмүүс ингэж дэмжиж ивэдэг ийм бас нэг ийм сонирхолтой юм байна. Бетховен алдарт Гёте хоёр уулзсан түүх. Энэ хоёр ингэсэн гин. Германы жижигхэн хот гэж байгаа. Одоо бол энэ Теплиц нь болохоор Чехд байд юм байлээ. Ийм амралтын хот юм байна л да. Тий. Тэгээд 1812 оны 100 ийм Аршин Совлийн Теплиц гээд хотод Йоганн Вольфганг фон Гёте хөгжмийн зохиолч Людвиг фон Бетховен хоёр таарсан байгаа. Энэ хоёр бие биенийг асар их хүндэлдэг байсан гин тэр үед. Тий, хоёулаа бие биенийг тухайн үеийн хамгийн маш сайн хүндэлдэг бие биедээ үнэхээр сайн айгүй сайн хүндэлдэг байсан учраас энэ хоёр нэрээ уулзаад бие биеийг айгүй сайн нөхөрлөх байх гэж хүмүүс тэр үед боддог байсан шүү. Тэгсэн энэ хоёр яг энэ хотод таарад хоёр биендээ ингээд маш хүндэтгэлтэйгээр хандаад хоёлаа ингээд явж ийсэн алхаж ийсэн юм ярилцаад тэгжсэн чинь юу байсан гэд. Теплицийн гудамжаар яг ингээд хоёлаа алхаж ийсэн чинь зам дагуу баах язгууртнууд ингээд явж өнгөрсөн юм бай тэр хоёрын замыг хөндлөн. Тэгсэн чинь Теплицийн гудамжаар явж байгаад язгууртнуудыг харангуутаа эхлээд шууд Гёте зогсоод михийгээд малгайгаа аваад ингээд михийгээд нөгөө язгууртнуудыг ингээд явж өнгөрөхийг хүлээсэн юм байна л да. Тэгсэн чинь хажууд нь зогсож исэн Бетховен болохоор ямар ч михийж цогсоогүй шууд ерөөсөө ингээд михийгчгүй шууд яваад тэр нөгөө язгууртнуудын дундуур нь зүсэл алхаал цаашаагаар явцсан. Тэгээд юу гэж хэлсэн бэ гэсэн чинь Бетховен болохоор энэ талаар юу гэж хэлсэн бэ гэсэн чинь энэ язгууртнууд намайг хүшээ, Бетховеныг хүшээ. Урлагийг хүндлэх ёстой. Гэт цаашаа ингээд алхаа гараа явцсан. Эннээс нь Гёте ингээд нэг тийм жоохон эвгүй сэтгэлдэлтэй үлдсэн. Бетховны талаар. Ингээд энэ хоёр бие бинийгээ бүр маш их хүндэлж, үнэлж одоо юу гэдэг магтдаг байсан хоёр хүн нэг удаа ингэж уулзаа. Тэрнээс хойш ингээд ийм хүндийдв, хүндэтгсэн харилцаатай. Тэгтээ бие биенийхээ талаар бол дахиж ингэж сайн сайхан юм төдийлөн дурсаагүй. Жаахан нэг ийм энэ хоёр өөр ийм хандлагаас болоод энэ хоёр нэг ийм жоохон хүйтэндөө дахиж татусах гэж оролдоочгүй, дахиж бие бинийхээ тухай дурсаачгүй ингээд цаашаа амьдралаар явцсан. Ийм байдаг гин ийм түүх. Тий. Юу Гётеч нэг Фаустыг бичсэн. Фауст тий. Фауст үеийг хоёр супер одоо гэхэр бол. Тэгээ бие биенийг айгүй хүндэлдэг байсан. Үнэлж авиасыг нь биширч хүндэлдэг байсан хоёр хүн. Тэгээд энэ дээр одоо үе маргаан гард юм байна. Тий.
Кёотогийн зөв юм уу? Одоо юуны Бетховен тийм ирээ цээргүү те ингээ тийм бүдүүлэх үе юм уу? Кёото тийм хуучны ёсыг баримтлсан ийм одоо сайхан ёс суртахуунтай ийм хүү юм уу? Энэ дэр бас маргаан гардаг гинэ. Гэхдээ ер нь хараа Кёото бол айгуу тийм коммунист шүү дээ. Яалтчгүй тэр Мефистофел гэдэг тэр арманч нь өөрөө одоо тэр дөөр байгаа шүү дээ. Тий, Фаусто. Тий, Шарл Гуногийн одоо хамгийн алдартай Мефистофел тэр нөгөө Мефистофелийн айр үстэй тэр нөгөө чөтгөрийн тийм баха тийм Лүди Гибнус Замитал гэдэг нэг хүмүүс одоо тий одоо юу төмрийн төлөө өгч जैन тий одоо алт мөнгөний төлөө ангид амиа өгж जैन гэдэг тэр чин тэр штэ тий 50% хоёлаа тэр нэг за тэрийг сонсоо тэгээд хоёлаа ер нь за тэгээ дуусгая тий амар гоё штэ зүүнтэй тийм үү чөтгөр дуулаад байгаа байхгүй юу? Мефистофел дуулж байгаа мó. Мефистофел ари. Тэгээ хүмүүс бол одоо ингээд бүх юмыг одоо чөтгөр удирдах байна хүмүүсийн амьдралыг чөтгөр удирдах те хүмүүс бол яаж яа хүмүүс бол зүгээр ингээд алт мөнгөний төлөө бол зүгээр амиа өгж байна. Одоо нүдээ ухаас одоо ухаас буцахгүй байна гэдэг л юу хэлээд байгаа байхгүй юу? Тэндээ тэр Фауст чинь өөрөө Фаустын яг зүгээр нэг үйл явдал гэх юм бол Фауст гэдэг хөгшин эрдэмтэн тийм ээ байж байгаа нөгөө одоо нэг юмны утга начрыг олох гэж тэгээ чадахгүй тэгээд өөртөө ингээд гутарсан нөхдөд чөтгөр ирэнгүүтээ би чамд амьдралын утга учирыг ойлгуулъя баяр баясгалан ойлгуулъя би чамайг залуу болгоё хүүхэнтэй болгоё хүүхэн нэг одоо ингээд те бүхэл ингээд жаргалыг тэгээд манай хүн тэр жаргалыг харин ч зүгээр оронд сүнсээ худалдах гэдэг тэгээд тэр нэг хөрхийн нэг залуу охиныг тэгээд тэр чинь жирэмсэн болгоод тэр үнийг бүр ингээд багчин болгоод тэр охин нь харин одоо нүглээ намчилж одоо үхээд тэгээ нэг тэнгэр рүү явж хин Фауст бол тэр сүнсээ худалдсан юм чинь тий тэгэхээр яг нэг юу Мефистофелийн ялтаар биш тэр Мария бол хин билээ тэр тэр хүүхэн тэгээ тэр хүүхний ялтаар энэ юу төгсчилчнээ өгсөн ч гэсэн тэгээ тэнгэр рүү ингэж явж байгаамаа хүн гэмтч одоо тэгэхээр Кёотогийн нөгөө хэлж байгаа гол зүйлэндээ хүн гэмтээ тэгтээ гэмээ ингээд ухамсарлаад ингээд гэмших юм бол ариусаа цэвэршээд ингээд чөтгөртөл сүнсээ худалдчихаагүй бол тий ингээд одоо ингээд яг ингээд дүүрийн яг нэг юм үйл явдал мовдлыг ингээд тайлбарлаад ингээд бас ингээд сонсч байвал айгу үзэхэд бас их сонирхолтой шүү дээ. Айгу гоё байдаг байхгүй юу? Тий. Нөгөө хоёр нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. За өнөөдрийн нэвтрүүлгийн түншээр Канадын алдарт витамины брэнд Jameson бидэнтэй хамтран ажиллаа. Jameson-д баярлалаа. За баярлалаа. За удахгүй иргэд болцъё. За баяртай. Таны хөдөлгөөний хүч, таны бүтээлийн эхлэл, таны өдөр тутмын амар амгалан, өдөр бүрийн эрч хүч, саруул ухааны их үүсвэр, Канадын чанар Jameson Omega.